Өдрийн мэнд Токиод голын соёлын хөдөлмөр хэмжээс хоёр дахь бичлэг маань үргэлжилж байна. За энэ бичлэгээр Канагава аймагт байрлалтай жүжигчд буудлын ажил бөгөөд хоёр хүнийг авахар хайж байгаа юм байна. Цагийн хувьд онцгойлон цаг заагаагүй байгаа учраас сар сартаа өгсөн хуваариахаа дагуу ээлжлээд ажиллах нэ гэсэн. За сарын цалин маань 20 мянгаас эхлээд 23 мянга болох өсөх боломжтой. Бонус олгогддог 7 хоногт 2 өдөр амартаг илүү цаг хийх боломжтой ийм ажил байна. Японы хэлний төвшингийн хувьд энэ хоёр буюу хүнээс зээж төвшөнтэй хүмүүсийг хайж байгаа юм байна. За тэгэхээр таны Японы хэл нэлээд сайн ярьж чаддаг байх юм бол энэ хоёр аваггүй байсан ч гэсэндээ ярилцлага өгч болно гэсэн үг. Энэ ажлын маань ярилцлага 2 сарын 21 буюу дараа 7 хоногийн мигмар гарагт байгаа. Тэгэхээр та бүхэн мигмар гарагийн 12 цагийн ажлын өдрөлт төрж байна. 12 цагаас ажлын өдрөлт, 15 цагаас ажлын ярилцлага, 17 цагаас ярилцлага маань хариу танилцуулагдана. Энэ сэдвүүд өрнгөө мэдээллийг миний Facebook хаягаар татдаг аваарай. Ажлын маань үнэн баярлалаа. Амжилт хүсье.